Сайн ба сануу та бүхний гэр бүлийн гишүүн Томс Гилэн. За тэгээд энэ өдрийн дугаар маань цочонтой 2 дахь дугаар болох гэж байна. Эхний дугаар бол виртуал хөрөнгийн үйлчлэгийн үзүүлэлтийн тухай хууль буюу хойно хууль батлагдсанараа биржид ямар нөлөөтэй вэ гэдгийг бид нэр хуульчнтай ярилцсан байгаа. А 2 дахь дугаар маань болонгууд Forex, Crypto ер нь бүгдэнд нь хэрэгтэй. Арилжааны сэтгэл зүйн талаар илүү туршлагатай хүнээс нь тодруулахаар ирэх мөнтэй нэг зочин гоё урьчаад байна. За тэгэхээр Багнаха юу яадаг штэ. Тэг ер нь трейдерүүд хэлдэг. Арилжааны чи ямар ч төгөл байдгийг Fibonacci сэрэ бүгднгийн 1 жил, 2 жил, 3 жил хугацаа суллаа чи бол сурчна. Яаж зурх арга болчихно. А гэтээ гол ашиг олдгоо шил тань ч юм бол сэтгэл зүй байдаг. Traders pad та хүмүүс бол баг мэдчихэж байгаа. Арилжааны 70 үн сэтгэл зүй байдаг гэгээд энэ сэтгэл зүй яаж нөлөөлт юм бэ? Арилжааны сэтгэл зүй гэхэлэр яг юугаар онцлог байдгийг хүмүүс ер нь юун дээр алдаад байдэ. Арилжаан чин эрэг болон одоо сөрөг үр дүн авчирч байгаа өөр чи сэтгэл хөдлөлүүдийг бол ерөөхдөө арилжаан сэтгэл зүйд авч үзсэн дээр шуналгүй айцгүйгээр арилжаах юм амжилт нөрөх боломжтой. Яг хүмүүс ингэ сонсглоороо мэддэг чинь яг өөр дээр ирэхлээрээ тэрийг ойлгодгоо. Шунлаасаа болж алдаагаа гаргадаг алдаагаа үргэлжлүүлээч хийдэг юм уу те. Одоо айцаас болж гаргадаг алдаа үргэлжлүүлээч хийдэг юм ингээл. Яг нэг өөр дээр авч үзтгэв юм уу эсвэл тэрийг өөрөө олж харддаг юм уу? Хинтэй ч ирсэн шунал айцын талаар л мэдж байгаа. Аа. Гэтэ өөр үргэлжлүүлэн тэр алдаа гаргасаар л яа. Өөрөө олж харч чаддгүй юм шиг байна миний харж байгаа бол. Аа, түүний таны ярьж байгаагаар би яг энэ шунал айц хоёроо олж харахын тулд ер нь ямар алхам хэрэгжүүлэл зүгээр вэ? Эхний хэлж байгаа бол энэ хоёроо би яаж тодорхойлт болох хэрэгтэй юм шиг шүү дээ. Яг энэ талаар ярих юм бол кейсүүд хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Одоо жишээ нь яг би одоо нэг Discord дээр манай эсвэл тэр дэсгээ Discord group байгаа шүү дээ. Тэгээд Discord дээр би нэг яг сэтгэл зүйн асуудалтай хоёр хүнд ментор хийя гэхдээ мэдээж тэр хүмүүс нь арилжааны хувьд туршлагатай хүмүүс гэж санал тавьсан. Одоо ямар нэгэн үн төлбөргүйгээр би зүгээр амжилттай хүртэл менторлоод өгье гэсэн. Гэхдээ маш олон хүмүүс ийсэн, айгүй олон хүмүүс олгосон. Тэгээд бид энэ зэрэг 10 хүнтэй одоогор бол явж байгаа. Заримтай нь нэг удаа яриа хийсэн, заримтай нь хоёр, заримтай нь гурван удаа яриа хийсэн. Шинэ трейдерүүд бол шинэхэн трейдерүүд бол ихэвчлэн шуналтай нүрд болж байна. Мөнгөний мөнгө шинэ барьдгүй мөрөдө тоглож байгаа юм шиг тий баг хугацаанд их ашиг олохыг хүсдэг. А дээрэс нь инфлюенсерүүд ч юм уу эсвэл босоод ингээд нөлөө үзүүлж байгаа трейдерүүд өөрөө үед үлгэрч үзүүлж байгаа трейдерүүд нь асар их ашиг олчихсан байгаа гэдэг. А тэрэнд нь яардаг залуу хүмүүс эсвэл туршлагагүй хүмүүс. Тэгэхээр ихэвчлэн бол одоо нэг лот хэтрүүлдэг ч юм уу форекс дээрх юм бол тий. Тэд ч яг ашиг тби зөвхөн ашиг авах юм бол өндөр ашигтай ч гэсэн өөрөө иргэд дансаж маш хурдан шатах боломжтой шүү дээ. А гэхдээ их үед хэд хэд удаа ингээд гайгүй амжилттай арилжааг нэг бас нэг заримдаа нэг агтгчийн алдаа аз гэдэг шиг тийм нэг нэлээд гайг өндөр ашиг хийчихээ тийм баг л дас масаа нугалж энтер болчоод а тэрнийхээ дараа яг форекс энэ илүү сайн мэдээд яг мөнгөний мишэнд бариад явъя гэхлээр нөгөө анх тэр нэг мэдэрсэнийг мэдрэмж байгаад байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл амирх тархинд амирх бодис ялгарсан допамин адреналин ялгарсан тэгээд тэр чинь нэг 500 долларын дас юм эсвэл 1000 долларын дас 2000 болгоцсон богинохон хугацаанд хэдэн цагийн хугацаа ч юм уу хэдэн минутын хугацаанд бүр ингээ өсөгцсөн тэгээд нөгөөдгийг ингээ амтлаад үдцсэн учраас дараад мөнгөний мишэнд барих сөрөглөгөө болчихдөг. Хад сайсан тийм юм дээр илүү дуртай болчихдөг юм уу те. Энд тэгээд нэг том алдаа н асуудал байгаад идэг. Дээрээс нь яг мөнгөний мишэнд бариад ингээ арилжаа хийх гот мэдээж баг хувийн ашиг өртөн шүү дээ өмнөхөөс тэгэн гот тэр намтгүй санагддаг юм уу. А дээрээс нь одоо хүмүүсийн яг өөртөө нэг эдийн засгийн байдал бас айгүй чухал байна. Яг ямар мөнгөө форекс хөрөнгө оруулаад байгаа. Эсвэл те арилжаанд хөрөнгө оруулаад байгаа гэж ярьсан дөрөх те. Яг крипто чинь жолно шүү дээ. Одоо арилжааг яг өөр юу гэж харж байгаа гэдэг чинь бас айгүй чухал байхгүй юу? Өөрөөр хэлбэл эн чинь зүгээр хобби юм уу? Эсвэл зүгээр мөнгө олох гэсэн нэг тийм арга хэрэгсэл чи юм эсвэл ажил юм уу? Бизнес юм уу? Би газ богино хугацаанд өрөө төлчихгээд бага мөнгөөр бингот чиг арилжаа хийх чиг бол гэж өөр айгүй том алдаа. Одоо арилжаанд бол мөнгө алдахд илүү амархан, олоход илүү хэцүү шүү дээ. Ер нь маш амархан богино хугацаанд алдах боломжтой. Ер нь бол агтчууд шунал бол илүү их гарч ийн. Айлуу туршлагатай болоод одоо өөрийгөө илүү сайн олж хараа таниад мөнгөний мишэнд бариад ирэх юм бол энэ асуудал нь байга болчихно. Дараагийн айцын асуудал гарч ирдэг ч юм уу. Гэтэ бас шинэ бас трейдерүүд ч гэсэн тулгарч бол тулгардаг л да. Ер нь бол төрүүлж чаддаг ч юм уу. Алдагдлах үеийн зөвшөөрдөг үү? Эсвэл ашиг хэтрэх их таадаг эргээ алдчихгүй гэж айдаг ч юм уу гих мэт ингээд тулгардаг л гэсэн үг шүү дээ трейдерүүд бол тулгарч ин тэгээд энийга яаж давандуулахаа мэдэхгүй яг тухайн үед бол яг ингэ арилжаагээ суучихад бол тухайн үед бол тэр талаар нэх боддгоо хараад байгаа. Таны яг ярьсанаас би бол ингэж ойлголоо та. Эхний хэлцэнд хувь хүн арилжааг яаж харж байгааг нь илүү чухал гэж байна. А энээсээ нөгөө нэг шалтгаалаад магадгүй богино хугацааны арилжаа их чадвартай юу урт хугацаанд байдаг үсвэл бүр юм свинг трейдер болох уу гэдгийг хүртэл шийдэгдэх юм шиг байна. Эхний хэлцэнд арилжаа
чиний өөрөө үүдэг юу вэ те энэ зүгээр нэг чиний тушаад үзэх тоглоом эсвэл чиний покер үүгээд богино баг мөнгөөр их мөнгө олох боломжтой гэж харж байгаа нэг чинь энэ чиний гэсний покер гэж харж байгаа гэсэн үг шүү дээ те тэгээ покер гэж харахлаар чи мөрөд тоглоомч хүнийг амар донтуулдаг те нөгөө нэг хизээ юу алдах хизээ олох нь мэддэггүй гэхдээ явж чаас хизээнээс олох юм бол маш хэмжээний нөгөө нэг допамин ялгуулж хүнийг баярлуулж байгаа хүн тэр мэдрэмжтэй донтдаг учраас үргэлжлүүлэн алдсаар байдаг дахиж авах юм лөө те яг энэний их хэлэх юм байна те тэгэхээр явж чаас эхний хэлж арилжаа гэж юм гэдэг тодорхой А тэнгууд ихэнх үед орж байгаа хүмүүс ер нь л танаа шунлаар хөтлөж орсон юм байна. Мөнгө олох нэг арга. Аа нөгөө л нэг залуу мөн чи нэмэлт орлого орлого ол гэдэг хүмүүсийн ярьдаг юмыг хэрэгжүүлэхийн тулд арилжаа гэдэг зүйлийг сонирхож байгаа бох тий. Тий яг оо бас заримдаа хүмүүс нэг амар амархан харагдуулаад байна. Аха. Стори хийгээл тед болгочлоо тий. Одоо тед каг ашигтай эдэр гэл амар амархан харагдуулаад байна. Энэ нөгөө нэг миний бидний нөгөө нэг яриад байгаа нөгөө фомо гэдэг филинг тий. Тий фомо тий. Яг оог нь бол арилжааг тийм хэцүү биш л тий. Ер нь бол хүн болгоо хийх боломжтой байгаа байхгүй юу? Техник шинжилгээг сурч юм за магадгүй фундаментал суур шинжилгээнүүдээ сурч болж юм техник шинжилгээг өөрөө таарсан арга барилыг сурч болж юм чинь хэцүү шүү дээ бүх зүйл интернет дээр байж гин бүгдийг сурч болно магадгүй заагаад үгүй ч гэсэн хүмүүс бай сургалтууд ч байна тэгэхээр али алиг нь сурч болж байгаа байхгүй гэхдээ нэг алдаа байна арилжааны хувьд нэг жил бол богино хугацаа нэг жил арилжаа хийсэн би 6 сар судалсан ч юм уу 3 сар судалсан нэг жил арилжаа хийсэн гэдгээд тэгээ өөрийгөө туршлагатай олсон гэж удаад тэгээд их мөнгөөр арилжаагаа хийж байгаа энэ хүмүүс Миний хувьд бол энэ бол богино хугацаа. Арилжааны чартанд өөрийгөө дасгаж, трийг таньж, тэр чартыг уншиж, суртал, тэр одоо ямар аргаар хийдэг юм байна, тэр намайг шүү дээ, ямар түүл байгаа нь хамаа байхгүй. Фибоначчи кандлстикөр юу хийдин те, одоо паттерн ч үүдэг юм уу, те, эсвэл сэрэ зурдаг ч юм уу, ингээд ямар аргачлал байгаа нь хамаагүй шүү дээ. Гэтэл гол нь тэрэнд өөрийгөө дасгаж, трийг эзэмшиж бас тэрний хөдөлгөөн болгоонд яг өөрөө ингэж ямар нэгэн тийм эрэгч бай, сүрэгч янз бүрийн сэтгэл хөдлөлгөө хандаж суртал чинь бас нэлээд урт хугацаа шаарч байгаа байхгүй. Тэгэхээр туршлага бол нэлээд хэрэгтэй. Тийм, таны ярьж байгаа чинь туршлага хэрэгтэй гэдэг нэг жил бол баг жил гэдэг шүү дээ. Тэнгуүтэй миний анзаарсан зөндөө олон өсвөр насны хүмүүс байна. Тасан төрсэн хүмүүс байна. Бас яг хуу 20-35 насны залуучууд ч байна тийм. Энэ арилжаа хийхэд хідэн настай байх хэрэгтэй гэдэг асуулт надад сайгүй сонирхолтой. Яг гэвэл өсвөр насны хүмүүс яг сэтгэл зүй докторгүй байдаг үе дээр байгаа. Тэр үед аав ээжийнхаа мөнгөөр ихэнгээр орчихыг гэдэгс би бас аав ээж явдаг л да. Тэгэл энэ докторгүй үед чинь зүгээр хүн дурлаад хайхад хүртэл тэр үед чинь ямар амар мэдрэмж авдаг гэлээ. Тэгэхээр чи арилжаа хийгээд бүр ингэдэг амьдралаараа тоглоо харьчихгүй гэдэг. Ага би олж чадаад байгаа учраас би хийгээд байгаа байхгүй гэдэг юм яриад байгаа юм л да. Гэхдээ тэр үед чинь ингэдэг хөгжиж явж байгаа өсвөр нас гэдэг чинь ингэдэг бас л нөгөө нэг маш хурццагаар маш хэмжээний гармон ялгараад сэтгэл зүйн ингээд докторгүй яваад байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь таны зүгээс зөвлөхөд хідээс хідэн насны хүмүүс ер нь арилжаа сонгож хөтөл зүгээрээ 25-тай хүн нэг жилийн туршлагатай байх, 13-тай хүн 14-тэй болоод нэг жилийн туршлагатай байх хоёр бас ялгаатай байх тийм. Хууль эрх зүйн хүртэл заагаад өгт нас бид төрсэн байх хэвээр өөрөө хууль гэдгээр болсон байх хэвээр тийм ядаж ирэх үйлдэлтэй болсон. Тэгэл эрслээд аах хэмжээний болсон байх хэвээр шүү дээ. Тэрээр л явсан дээр байх. Тэрнээс биш би бол Яг их сурж байгаа хүмүүс хүмүүсийг одоо буруутгах нь ч бас болохгүй ах бас зүтгэж чадахгүй юм байна. Тэгэхээр яг энэ дээр бол тийм юм гэж хэлэхэд хэцүү байна. Зүгээр арилжаанд бол яг үндэ гсэн төрсөн л байх юм бол нас одоо хэд настай байгаа юм аа гэж 50-тай ч вэ 60-тай ч вэ эсвэл 25-тай ч вэ ямар ч амжилт үзүүлэх боломжтой. Яг тогтмол дансаа өсөгдөг. Данс чи ингээд аа урт хугацаанд ч юм уу ямар ч лээсэн тогтмолоор өсдөг арилжаачин хинж болох боломжтой тий. Энэ бол Яг амар том тэнэлтэд захцсан шүү дээ. Ер нь бол хинч орох боломжтой, хинч амжилт үзүүлэх боломжтой. А ер нь бол амжилт үзүүлж чадахгүй байгаа юм бол сэтгэл зүйн том асуудал байгаад байгаа. Аа. Гэхдээ тэрэн дээр ажиллах боломжтой, шийдэх боломжтой. За энийг үзэж байгаа өснөсний хүмүүстэд анхааруулхад хэрвээ чи насанд хүрээгүй бол насанд хүртлэх демо данс ашиглаад арилжаагаа, арилжааныхаа тэр төлөвлөдөө тушаад үз. Бид өрсөлдөгч биш. Тэгээд дээрэс нь арилжаанаас хийж хоцрох гэж байдгүй. Чамайг 18 өрөх чинь форексийн зах зээл алга болчихгүй. Крипто алга болчих магадгүй тийм мэдхгүй. Гэхдээ ямар ч байсан арилжаа гэдэг зүйл алга болохгүй учраас 18 өрслөө демо дансыг нүтээд бүх төлөвлөдөө дуршиж үзээд 18 настай хүрээд демогийн тим дансыг би тэрэн жилийн хугацаанд хөгжүүллээ гэж ярихад энэ магадгүй чиний CV-н дээр тавигдах туршлага болж болно шүү. Харин чи 13-аас 14 настай жинхэнэ мөнгөөр тоглоод маш хэмжээний мөнгө алдаад дээрэс нь энэс болоод сэтгэл хөдлөлд орчих юм бол тэрийгэ нөхөж үлцэн амьдралаа зарцуулна шүү. Тийм учраас 18 нас хүртлээр тодорхой хэмжээнд арилжаа олдмоор бол демо дан сонирхох гэж хэлээ. Харин та нэгэнт насанд хүрсэн байгаад маш олон жилийн төлөвлөдгийг судалсан мөртлөө арилжаач амжилт болохгүй байгаа бол танд ямар нэг сэтгэл зүйн асуудал байгаа гэдэг нь шунал юм уу эсвэл тэр айц хоёрын нэг нь танд илүү дамгаалаад байна гэсэн үг юм ба шүү. Тийм учраас тэр асуудал дээр илүү төвлөрөөрэ түүлээ биш сэтгэл зүйнхээ судалгаа илүү цаг зацуулаа гэж би хэлмээр байна. За магадгүй та тэгээд миний дараагийн асуулт болонгууд айцсыг болонгууд шинэ хүмүүс мэдэрдэг юм ба шүү тэ. Шинэ хүмүүс дүнгийн орж ирээд угаас алдах хэмжээний мөнгөөр орцсон байгаа гэдээ алдах хэмжээний мөнгөөр ор гэдээ баг үйл хөдлөлт бүх хүмүүс хэлсэн байгаа. Оо би мөнгө алдсан ч болчихсон гэж орж ирээд
тэрнгүүрэ геймлтад алж малаад ерхөө тааш шунлаа гэж хөтлөж орж ирсэн. Тэнгууд айц болонгууд илүү удаан байцсан хүмүүс үүсээд тахчих юм тий. Аа их хвчлэн бас тэгж яах шүү. Гэтэ мэдээч шинэ тэрэдрүүдэр ч гэсэн нөлөөлөх нөлөөлн л доо ер нь бол айц нөлөөл мөнгө алчгууд гэж ааш тээ ямар ч юм. Арай хийж олсон хитэн дүргөө тэр чинь анхудаа зэргэлж байгаа бол хөдөлмөрч иж олсон мөнгө гэж эсвэл хүнээс зээлсэн ч үгүй юм гойсон ч үгүй юм ингээд асуудалтай ч мөнгө гэж болно. Аа тэрийг хийчээ тэгээд туршлагагүй юм бол алчгууд гэж айна л да. Тэгэхээр тэгээд айц ч бай шуналч ер нь бол аль аль нь яг нөгөө төлөвлөгөөний чинь дагуу арилжаа гэж явуулдгуу. Чамд стоп лосс байгаа. Чамд ТП байгаа. Тэгээд чамд бас одоо юу арилжааны төлөвлөгөө байгаа. За яг ийм нөхцөл бүрдсэн учраас би энэ арилжаанд орж байна аа. Гэт тээ харж байгаа үнцэг байгаа шүү дээ. А тэгээ арилжаа хийхэд яг хүснээс чи эсрэг хэсэг явхад ч юм уу те. Тухайн үед одоо трийгээ нөгөө барьж дийлэхгүй ч юм уу яг стоп лосс чинь зохиогүй. А гэхдээ зүгээр яг хасах руугаа яваад байх үе ч юм уу яг төлөвсний чинь дагуу биш эсрэг яваад байх үед хүмүүс хаагчгүй гэж айснаас л гараараа уралдаж хаадаг ч юм уу төлөвлөгөөнийга дагуу явуулахгүй байгаа. Чи аль хэзээний төлөвлөлтсөн? А гэхдээ чиний сэтгэл зүйн чинь тэр чинь төлөвлөгөөний дагуу явуулахгүй байгаа. Стоп лосс чинь зохиолдгүй эсвэл ТП чинь зохиолдгүй. Гэхдээ их олон хүмүүс шүү дээ ингэж надтай холбогдсон олон хүмүүс ингэж ярьж байгаа. Би стоп лосс зохиолдог. ТП хэзээ зохиолж чаддгүй. Тэгээ стоп лосс их юм тавьдаг шүү дээ тийм. Стоп лоссыг бол би харсаарга тэгээд гүрисэргаад тэгээд яана яана гэж зохиолчдаг гэж байгаа байхгүй юу? Тэгээд ТП-г явуулж чаддгүй наа наач иддэг. Жохон өсчихөл унгуут нөгөө ашига алтчихгүй дээ гэж айгаад тэгээ өмнө хаагаад идэг ч юм уу тий. Эсвэл жоохон ашигтай явж байгаа эргээд хасгаруугаа ороод стоп лосс зохиоё гэж айгаад баг дээр нь хаач идэг гэж хаадаг ч юм уу. Ингэхлээр төлөвлөгөө нэрэг болчихж байгаа байхгүй. Өөрөлдөх юм бол юу юм нөлөөлөд ирэхлээр сэтгэл зүйн нөлөөлөд ирэх гэсэн үг. Стоп лосс зохиоё гэдэг айц байна. Магадгүй бас шунал байна. Одоо алдагдлаа хит их тавьсан байж болно. Тасны чи ихийг хувийг алдагдлж ирсэн гэж болно. 10-аас дээш өвч үйд юм уу 5-аас дээш өвч үйд юм уу. Тэгэхээр ерөнхийдөө бол арилжаан дээр ашигтай байхын тулд төлөвлөгөө гэдэг зүйл амар хэрэгтэй. Маш чухал. Төлөвлөгөөний дагуу явуулах нь явахд садалж байгаа зүйл нь энэ айц шул хоёр болгоно шүү дээ. Тэгэхээр төлөвлөгөө түүлээр судалсан хүмүүс бол төлөвлөгөөгөө гаргаж төлөвлөгөөгөө бариад явчих юм бол ашигч юм уу гэсэн аянда ер нь гол нь их байх уу бага байх уу хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ашиг бол ирэх юм байна. Аа энийг барьж авч чадахгүй байна гэдэг чинь та айцтайс шуналтай байна гэсэн үг юм байна тийм. Тийм тэгэж ойлгож байна. Тэгвэл одоо ингээд маш олон жил арилжаа хийгээд яг таны яг хийсэн шиг ингээд тантай уулзах чадаагүй уулзах сэтгэлсэн асуудлаас асуулж чадаагүй дандаа тэр нөх стоп лоссыг зөвхөлсаар байгаад алдагдталтаа болоод зөндөө олон данс чатагаад ийм бүүн ингээд зүгээр ингээд арилжаа хийхэд айцл мэдэрдэг тийм болсон байгаа хүн тэр сэтгэлсэн асуудлаас засахын тулд ямар гарамж авал зүгээр вэ? Яг ихний хэлчин 100 төр завсралд дээрх л та яг тэр улаан гал дундаа байгаа бол амар хүнчтэй ер нь бол их алдагдал хүлээсэн байгаа бол өөр харилцааны ар барилд итгэхгүй тий магадгүй арилжаанд ч итгэхгүй болж байгаа байхгүй өөрөлдөх юм бол одоо форекс ч гэдэг юм юу ч гэдэг бич нь ер нь миний эсрэг аа яг зөв тий ажиллаад идэм биш үстэй тий гэсэн ийм одоо тий миний эсрэг лаазураад идэм биш үстэй гэсэн бодлоо ч гэсэн төрж хардж эхлэв шүү дээ ер нь бол тэгэхээр чи хувьд таны онл гэдэг шиг хувьд таны янз бүрийн байдлаар самуурна л да өөрийгөө хамгаалах гэж юм эсвэл юу гэдэг нь хардах хайв аюул нөхцөлд гарч ирж штэ тэгэхээр чи тухайн яг юу болж байгааг би сайн мэдэхгүй а ер нь бол хүн болго янз бүрийн зүйлүүдийг ботгол бахал да тэгээд их алдаад ирэхээр ямар ч төр завсарлах хэрэгтэй өөрийгөө олж харах хэрэгтэй арилжааныхаа арга барилчууд юм ашиглаж байгаа түлхүүдээ жоохон өөрчилж үзэж бол хэсэг хугацаа дараа ч юм уу те өөрчилж болж юм яг өөрчлөж яг тохиромжтой нь ямар арга байх ингээд дээрэс нь мөнгөний менежмент риск ratio гэдэг зүйлийг маш сайн баримтал. Тэгээд ямар мөнгөө энэ зах зээлд хөрөнгө оруулах вэ гэдэг маш сайн бод. Хадгаламжаа битгий гарга, машина битгий зар, байраа битгий зар, зээл битгий ав. Аа гэхдээ миний баримтлын зарчим байгаа. Би арилжаанд хөрөнгө оруулсан бол тэр мөнгийг ер нь бол алдсан тооцдог. Аа. Тэгээд тэр мөнгө надад эргэж гарч ирэхгүй ч явах боломжтой. Өөрөлдөх юм бол сэтгэл зүйд амар гэсэн үг байхгүй юу? Тэгээд би тэргээр тайван арилжаа хийж болно гэсэн үг. Аа бас нэг яг хүмүүст зөвлөмөр санагддаг зүйл байгаа. Юу юм гэхэлэр аваагүй байгаа ашгараа хизээч юуч битгий төлвөл. Тэ нэг $1,000 зэнгэлчээд 100,000 болгож жаад машин авна гэж хизээч битгий төлвөл. Аваагүй байгаа ашгараа. Тэгээд ямар нэгэн зүйлийг тэр хөрөнгө оруулалтанд хийсэн бол заахаа крипто зах зээл дээр арай өөр байж болно. Гэхдээ угаасаа нөө мөний менежмент талаар ярина шүү дээ. Ямар мөнгөөр энд хөрөнгө оруулах вэ? Чухал мөнгөөр хизээч битгий хөрөнгө оруулах тэ. Аль болох илүүдлээсээ тэ химнэлтээсээ ч үйд юм уу ингээд хөрөнгө оруулах хэрэгтэй. Аа хөрөнгө оруулсан бол мэдээч ихний баримтлах хэсгээ зарчим бол ялангуяа крипто зах зээл дээр бол анх оруулсан хөрөнгөө төргийн хугацаанд гаргаж яв. Тэгээд ашгаараа ашиг хөдөлтөж яв. Гаргасан ашгаараа дараагийн крипто руу төр хөрөнгө оруулах юм бол сэтгэл зүйч илүү амар. Ягаад гэвэл тэр чинь нэгэнт ашигч учраас. За тэгэхээр магнах таны яг ярьсан зүйл ингээд тайлбарлаад үзэх юм бол энэ шунал айц гэдэг энэ одоо энэ хоёр мэдрэмж
тэгж амар томорж миний сэтгэлзүйд нөлөөж ингээд намайг бүр юм сэтгэл хөдлөлтөд оруулах юм өсөлийн альцаа гэдэг талаас алдах хос хэргэлэх юм төлөвлөгөө гараад тэгээ төлөвлөгөөний хадаа ойлж авах юм байна шүү дээ. Гэтэ ингээд ирэхлээр амар хувьдахт болох юм тийм альцаа гэдэг чи өөрөө. Сэтгүүлүүдээ сурлаа, төлөвлөгөө гарлаа, төлөвлөгөөний хадаа орлоо, гарлаа, орлоо, гарлаа. Ер нь тэр утгаараа бас эмоц гэдэг зүйл мэдэрч байгаа бол би сэтгэлзүйн нэг тодорхой хэмжээний нөлөөлөлд навтаад байна гэсэн үг юм байна тийм. Альцаанаас. Одоо альцааны дүрмгээ байна шүү дээ. Хүн болгонд янз бүр байна л да. Арилжааны төрм яага байна гэхэлэр ер нь хэвчлэн чиний сэтгэл зүгээс чиний арилжааг хамгаалаад байгаа байхгүй юу? Өөрөлдөх юм бол чи шуналтай байх юм бол мөнгөний төрм байр тий. Тэгээ би тэдэн үе рисклэн тий гэдгийг ингээд тэмдэглэчих. Өөрөлдөх юм бол чи шуналтай шүү дээ. Чи дандаа лот иклүүлэх гэдэг. Тиймээс байн байн хэрэгэ шалгах арилжаа нэгээс өмнө болгоод хэрэгэ шалгах. Би яг мөнгөний мишүүд барьсан уу? Энэ чинь бизнестэй адилхан шүү дээ. Ер нь бол арилжаа гэдэг шүүр бизнес аахгүй юу? Өөрөлдөх юм бол чи хэнийг өөнд хөрөнгө оруулах гэж байгаа бол эхлээ шалгах шүү дээ. Одоо махан бүгд тэ нөгөө Shark Tank-ыг үзчихлээ. Тэр хөрөнгө оруулагч нар чи гоо юм байна хитэн төргийн за тгий тгий 20% юм уу? За за тгий тгий өгдөг шүү дээ. Тэд нар тохирдог тий. Одоо таарсан хувийгаа өгдөг хоорондоо хилэлцдэг. Яг л энтэй адилхан бизнес. Чи бизнест хөрөнгө оруулах гэж шалгана. Эрсдлээ бодно. Хитэх өндөр эрсдлийг хийж болохгүй. А өгөөж бодно тий. Хэр их ашиг гарч болох уу гэдгийг харж үзэн тий. Чамд ашигтай биш үү чи дэше орохгүй шүү дээ. Тэгэхээр чи яг энтэй адилхан ер нь бол арилжааны зах зээл гэсэн өөрөө яг бизнестэй адилхан шүү дээ. Чиний бидний хувьд энэ зүгээр дан хобби байгаад байж. Зарим хүмүүсүүд хобби байж болно л да. Тэгээд ашиг авахлаараа баярлал, алдагдалтай болохлаараа сэтгэл юм уу. Тий. Байндаа сууж уйлаа л гэхгүй. Мэдгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг зайлшгүй дүрэн байх хэрэгтэй. Тэгээд дүрэн бол одоо чиний айц болон шунлаас чамайг хамгаалдаг гэж ойлгож. Таны ярьсан энэ сүүлийн point бол надад бүр амар таалагдлаа. Хөрөнгө оруулалт гэж харагдаж байна шүү дээ. Тэгээд эхний хэлжин тунгууд миний бүр ингээд шатлалыг бүр амар тодорхойлгочих واخгүй та. Дэмэ танс нийлээ, түүлээ сурлаа, төлөвлөгөө гаргалаа. Тэнгуутаа төлөвлөгөө хатаа орж гараад ашиг хийж яах нүггүй юу гэдгээ тэмдэглэхэд энэ нөгөө нэг альчааны тэмдэглэл гэдэг зүйл болж байна тийм. Тэнгуутаа өөрөө хөрөнгө оруулалт гэж харагдаж байна шүү дээ. Богино хугацааны. Тэнгууд чи юмд хөрөнгө оруулж мөнгөө өхийн тулд тухайн юмаа судалсан байх хэрэгтэй гэдэг чинь. Тэнгууд чи судалгаа хийр хийсэн мэй гэдэг чинь төлөвлөгөө ч юм байх юм байна тийм. Би ингэж төлөвлөсөн. Тийм учраас энэ хөсөл бүрдсэн үед би альж орно гэдэг өөрөө тогтцсон. Тэнгууд альж орохоо өмнө яг тэр шаард тамшиг суугаад за энэ бизнес надад тэтгэв үү гэж үүч чадах уу? Нэгэн тусдаа юу гэдэг шиг шууд тэр төлөвлөгөөг барьж харж хаад за энэ төлөвлөгөө шиг би тэтгэв үү өгөөж болох боломжтой тэтгэв үүсгэх боломжтой юм би энэ төлөвлөгөөний дагуу орж чадах уугүй юу гэдгийг аль ч нэг хүмүүс баг өөрөө нэг хараад ингэж орох юм орох юм шүү дээ. Шалгах хэрэгтэй. Ер нь бол одоо миний техник шилжилгээний дагуу байна уу? Хүн бол өөр техник шилжилгээтэй учраас зарим нь өөр нөхцөлд ордог, зарим нь өөр нөхцөлд ордог шүү дээ. Тэгээ зарим нь хоёр хүн нэг хослол дээр хүртэл эсрэг орсон байх боломжтой шүү дээ. Айл айл нь ашиг авч болно, айл айл нь стоп лосс болж болно. Нөхцөл байдлаас шалтгаалаад. Тэгэхээр чи энэ миний нөхцөл мөн үү гэхлээр шалгах хэрэгтэй. За оролт ийх чиг бол тэгээ миний данс хийдвэлээ. За би хэдэн оролттой байгаа вэ? Тэ одоо миний ямар лоттойг би ямар лоттоор орох хэрэгтэй вэ? Стоп лосс хэд дээр тавих хэрэгтэй вэ гэдэг бүх зүйлээ шалгаад тэгээд энэ нөхцлүүд чинь бүрдчихвэл орох хэрэгтэй. Яг энэсээ өмнө эхлээд чартаа зураад хүлээгдэн шүү дээ, бэлтгэнэ шүү дээ. За энэ ийм нөхцөл бүрдвэл би энэ хослол дээр орноо. Тэгээд тухайн үе нь яг ирэх юм бол за ийм нөхцөл бүрдсэн учраас би энэ дээр ингэж орж ийн. Орохдоо баримтлагдаг дүрмүүдтэй гаргана тий. За лот юм байна, риск юм байна, ийм байна, ийм байна, ийм байна. За тип би тэнцээ 50, стоп лосс ичээ 50 шалгаж үзэн. Тэгээд орно. Тэгээд эн чинь өөрөө чиний бизнес. Энэ айц шунал гэдэг энэ сэтгэл зүйн асуудлаас гаргахгүй ийм амархан байсан юм уу тий? Ууг нь гайгүй. Гэтэ яг өөрөө тулхаж яах вэ? Одоо таны ярьж байгаа таны ярьсан юмуудыг яг үндэс сонсоод надад шинэ ойлголт бол байгаагүй л тийм. Яагаад тэгэхээр хаа нэгтгээс нэг хүн ярьдаг байхгүй юу? Тэгээ сонссон. Гол нь хэрэгжүүлэхэд яагаад юм хэцүү байд юм бэ? Тухайн хүн болгоос шалтгаалж байгаа өөрийгөө олж харахад яг нь ер нь бол энэ зах зээлд бас яг амьд байхад мэдэрч байгаа хэрэгтэй байгаад идэг. Тэгэх байгаа. Ер нь бол зөвлөөд өгөх хэрэгтэй. Өөрийгөөс өөр өнцгөөс нь харах жоохон шаардлага байгаад идэг. Тал юм байгаа. Тэгээд дийлэнх хүмүүстэй би ингээ ярилцаж хахад нэг олоотой ярилцах шаардлагагүй байна. Яагаад гэвэл цөөхөн зүйлүүдийг ингээ ярилцаад ингээ өнгөт нөгөөч яг өөрөө олоо харчих. Аа за за би юм дээр ингээд байгаа юм байна. За тэгвэл би нэг хэсэг ингээж өөр дөр ингээж ажиллаад тэгээд эргээд холбогдъё гэж байгаа. Тэгэхээр ер нь өөрөө айгүй амархан олж харчих. Жохон дэмжлэг хэрэгтэй. Жохон нэг поинтийг нөгөөл за ийм зүйлүүд чиний чаны хувьд ийм алдаа л гараад тах шиг байна. Тэ дүрмээ өөрчлөөд ингээд үз. Энэ тэгвэл сүүлийн шат нь шүү дээ. Ментортой бол гэдэг нь. Тийм, гэхдээ зөвлөх. Маад тийм их ментор алга. Би яг чадах чинь нэгэр үн төлбөргүй шүү дээ. Чадах чинь манад Swing Trade Discord дээр ер нь бол манад Discord-ийн анхныхын зорилгоч нь тийм байсан. Айл болох өөртөө мэдээ бус бүгдээр нь үн төлбөргөө зааж өгье те. Ер нь бол энэ зах зээлийг сонирхоод байгаа хүмүүс зааж шинээр хүмүүсийг оруулж ирэхээс илүүтэйгээр энэ засаад айл хэзээний ороод ирсэн алдаад байгаа хүмүүсийг ер нь айллуулах чадах чинь нэгэ сургаад авъя гэсэн. Тэгээ энийхээ дагуу явж илаага. Тэгээ манай Сатурн гэдэг трейдер бол техник шинжилгээгээ тоож гэдэг трейдер техник шинжилгээ зааж ийн. За манай төрөөгээ залуу болохоор анх шатныхан зааж ийн тий.
За би болох яг сэтгэл зүйн асуудалтай зөвхөн яг арга туршлагатай акт сэтгэл зүйн асуудалтай гэсэн хүмүүс дээр нь сэтгэл зүйн асуудлыг өөрөө олоод харахад туслая гэдэг ингээд явж байгаа жишээ нь тэгэл манай прод ирээдрүүд энэ төргээл ингээд их мэт гэсэн маш олон контентуудыг бэлдсэн шүү дээ. Маш олон хичээлүүдийг бэлдсэн одоо YouTube дээр хөтөл байж байгаа. Тэгэл ингээд харахалаар бол яг зөвхөн гадаг бол яваалаа гал та тэгээд аль болох хүмүүс амжилттай л байвал хүмүүс мөнгө оруулж иржил чагжээс ашиг олж л байвал бидний зах зээл ч гэсэн ер нь бол одоо гэдэг бидний арилжаа гэсэн дэмтээл гэсэн үг л тийм. Одоо хууль гаргах чинь крипто зах зээлийн хууль гаргах чинь хүмүүс хамаг мөнгө гадагшин туугаад энд алдаадрах юм бол эн чинь татвар матрасаа ч гэдэг юм ингээл олон зүйлээр хөргөлж эхлэх үйлгүй бодвол тэд нар татаад мөнгө оруулж ирээд байдаг бол тэгээ наажил Монгол эдийн засгаар ингээл олон зүйл байхаа ярих гэх байлгүй тийм ээ. Тэглэг байх уу? За юм шисэн танд ингээд хангалттай хэмжээний сэтгэл зүйн зөвлөгөө энэ контентод дамжуулан хүргэсэн гэж бодож байна. Магадгүй тань шинийм хүрээг ойж магадгүй. Ягдгэл энэ хүний ярьж байгаа минт энэ бүгд ингээд хин нэг хилжил байдаг. Гэхдээ бид нэр хэжүүл чаддгүй. Гэхдээ та тэр яг өөрөөч мэдхгүйгээр энэ энгийн зүйлийг хэрэгжүүл чадахгүй. Альцааны алдагдлалд орсон эмоц мэдэрсэн тэрнээсээ болоод сэтгэл хөдлөлт ч юм уу тэр юм лөө очиж байгаа бол эхнээсээ дахиад нэг сонсоод үзээрэй. Дахиад эхлэхин тулд ерөөсө та сэтгэлчээр очих биш. Эхнийхээ төлөвлөгөөлөө очих хэрэгтэй юм байна штэ. За сэтгэл зүйн талаар сонирхолтой зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Ингээд манай энэ удагийн гоё төрөд өндөрлж чинь баярлалаа. Баярлалаа. Аа тийм шээ.